За, тэгээ Солонгост ирсэн эхний өглөө өглөө сайхан эхэлж байна. Гоё юм. Чамд ямар байсан? Өчигдөр орой л нэг Монголд байгаа шүү санагдсан да. Ээж тэр орой гадаар хооллох уу гэдгсэн чи яах юм бэ, шууд ирээд байсан. А их сүйдээ цай уу л да гэж. Тэгэхээр өө сүйдээ цай уухгүй би тэр удуу гэдгсэн чинь. Халуун цайд байна. Тий. Халуун цайд байна, хүйтэн юм уу яа гэж. За, тэгвэл ундаа мундаа ус мус гарч авъя гэд. Тэгээд орж ирсэн тэгж шин. Юу ч хоол цай идэхгүй юм уу гэсэн шүү. Тан тэгээд та ямар хоол идэх юм бэ гэсэн чинь хуушуур идэх үү гэнэ. Тэгээ борстой гурилтай шүл идэх үү гэнэ. Тэгээд яах юм бэ ээж борстой будаатай шүл идэх тэгээд. Тэгээ борстой будаатай шүл идсэн гэдэг юм шиг. Амар уу? Ерөөсөө нэг тийм солонгос vibe орж ирээгүй л одоохондоо тий. <laughs> Одоо өөр өвчин мөвчин халааж идсэн чигээ сууж тэр инээдтэй. Ээж талх барьсан гэсэн. Ээж нь барьсан талх нь энэ. Яг тойрон талх. Тийм үү? Энэ ээж нь барьсан талх. Давхарлаж. Тийм ээ, тийм. Алдсан юм ч удаа. Миний нүхний хараас өлөө осоо цай бай би наасан мундаг. Тэгээ ингээд эхлүүлэхээр ингээд сонин сонин үйлдэл гаргадаг. Одоо хүртэл тасдаггүй юм шиг байгаа. За, солонгос өндөг идэцгээе. Йоо. Би нүрэл байгааг байгааг болохоос ер нь бол аль түрүү боцсон шүү. За. Аль түрүү боцсон шүү. За. 68 юу вэ? Тэр амар том outlet outlet тийш очиж үзэж бол Амар алхах уу? Тийш тэр. Байж л арай гэл. Аа, ээж орж хоол хийдэг. Тэгдэ нэр. Тэснэ хоол хийдэг. Юу хийдэг? Хойш. Бууз идэх үү? Цөв идэх үү? Зян бид нар одоо гарах гэж байна. Тэгээ гутлаа өмсөж байна. Гарч байна. Яна андуураад буруу айл руугаа дарчиж магадгүй л юм энэ хоёр зэрэг хонхоохоор. Энд нэг JS-сэн тийшээ ороод. JS. Хм. Энд гэхдээ нэг бүгд сүмийн барилга шиг нэг сонио. Халуун богоос тий. Тийм байна. Ээж бас оройдоо зэрэг хүн болчихсон байна. Daarаад байна гэж тэгсэн байхгүй юу? Тэгсэн чинь өчигдөр орой дэлгүүр орсон чинь зүгээр л зуны орой билээ. Манай зуны орой чинь жоохон сэрүү орчдөг штэ. Тийм л юм билээ. За за. За, бид хоёр энэ дэлгүүрт ороод ирсэн байна. Энэ араа 2 сагс дөрвөн юм авсан байна бид хоёр. Одоо авах га зогсож байна. Төгөө бүр хөлөртлөө л дэлгүүр хэслээ бид хоёр. Бариад орж ирж байна. Аа, за. За, бид тэр алхасаар л байна. Түрүүн энэ байгаагаас 1 км-ийн зайд байдаг нэг тахианы газар олсон. Map-аас олсон. Одоо тийшээгээ явж байна. Яасан юм залуу? Hi guys. Бид хоёр лээ. Өнөөхөл хоёр чинь өнөөхөл сурсан зангаараа хоолон хайгаал явж байна. Өнөөхөл сурсан зангаараа гэдэг шүү дээ. Аа, гэхдээ энэ камер мэмэр гоё юм аа. 이 장대 김치를 먹는 건. Ваа. Вау. Вау, авокадо байна. Киви байна. А тийшээ ингээд зөндөө жимс байгаа юм байна л даа. За, энэ 10 жилийн сургууль юм шиг байна. Хүүхдүүд ингээд тараад байна, ингээд яваад байна. Тэнд богнороод байна. Эсвэл тийшээ богнороод байна. За, бид хоёр нэг ийм үйлчилгээний газар юм шиг байна. Бид тэр нөгөө нэг ирэх гээд. Алхаж алхаж хэлсэн газар энэ ингээл GSMS байна. Тэгээд том том Zara байна, H&M байна. Тэгээ хоолны газрууд, дэлгүүрүүд тиймэрхүү юм байна. Цаашаа сая замд усан байсаа таарсан. Тэгээ нэг хөөрхөн юм автоажиртай байна. За, бид хоёрын захиалсан хоол ирсэн. 타바 гурван 그렇게 авсан. Гурав авсан. Жоохон их юм шиг санагдаад байна. Аль нь хангалттай мэн үү? Энэ нөгөө хаваал байна. Тэр нь болохоор зүгээр sweet chili. Энэ болохоор original юм шүү дээ. Тийм, нэг нь болохоор зүгээр энгийн шарсан. Энэ нь болохоор extra spicy гэсэн. За, ямар зүстэй. Чи надад харуул та. Аа. Халуун байна. Бид рүү ардсал та гэхдээ яах. Хөө. Сая бид нар H&M орчод гарч ирлээ. Би нэг хоёр цамц авлаа. Бараг өвөлдөө билээд байгаа хайшин. бид тэр нэг л их зузаан юм авсан л хоёр байна. Аа, одоо Zara орох гэж байна. Төгөө тэгнэ Zara-д орж ирсэн чинь Zara-гаас хувцас авах гэж ирсэн. Надад чиркийн лимит юм уу мөнгөний лимит тавьж өг гинэ. Тэгэхгүй бол би зогсож чадахгүй л гэж. За чи надад төгөө өмсөж үзүүлэх цамцнуудаа шүмгүүр түнүүд аваад ир заяа. Хар би энд сууж. Би бүр ядраад байна ёо. Би сая доошоо юм харж үзлээ л дээ. Доор эмэгтэй хувцас байгаа байхгүй юу? Тэгээ би орж үзлээ. Тэгсэн чинь би чинь жоохон багатай шүү дээ. Жоохон жижигхэн байсан. А өмнөх нөгөө авдаг газар чинь болохоор жижигхэн биш байсан байхгүй яг гоо томдож момдоол нэг бол тэг нэг бол таарад нэг бол томдоод тийм байсан ярьсмаар сонгож авах та. Тэгсэн чинь сая би болохоор эмийн нэг савх авсан. Тэгээ энэ айгу хөөрхөн савх байсан. Аа за төгөө гарч ирж байна. Look number 1. Энэ болохоор доод нь эрзэнтэй бөөрөнхий. За доод тал нь эрзэнтэй бөөрөнхий гинэ. Шулууны хүчээс өмсдөг байсан мэт дээ. Оо наадах чинь гоё харагдчих шít. Шулуун ч гэсэн. Look at this. Шулууныг нь өмсөд ирж байна. Оо наа чинь бас галзуу сонголт шүү дээ. Бас ч улаан ногоон зүг рүү энэ зүг ногоон жоохон тоотлоо тий. Үгүй ногоон нь Яг гоё л байгаа. Ногоон нь илүү гоё юм. Өмнө дээр өмсөх илүү. Эхэллээ. За Дөфгийн эхний цамц өмсөж үзсэн эхний цамц нь айгуу дэжгүй. За хоёр дахь цамц, гурав дахь цамц нь вау, глөг. Цэвэрхэн гоё цэвэрхэн хөнгөн. Цэвэрхэн хөнгөн. Хөхний толгой гарахгүй л тэг. Дараагийн цамц. Korea boy болжээ. Төгөөгийн дараагийн цамц. Бас дажгүй. Яа, дандаа даадаг юм аа. Карташ. За бид тэр гадаа гараад ирсэн байна. Одоо нэг CV-гийн урд сууж байна. Төгөө юм ах уух юм авах гээд орчихсон байна. Өнөөдөр бид хоёр худалдан авалт нэг иймэрхүү юм болсон байна. Хоёр тор нэг жижиг тор юм болсон байна. Бид аргагүй бид хоёрын зорилго чинь төөгийн зорилго одоо ингээ биелж байгаа байхгүй юу? Миний зорилго чинь арай болоогүй. Төөг чинь нөгөө Солонгост очиж хувцас авна гэдэг зорилготой. Бид хоёр хоёулаа хувцас авна гэдэг зорилготой. Гэхдээ ерөнхийдөө төөгөө би ч болохоор яг тэ тэгэл байн байнга баг багаар нэг хоёроор ганц хоёроор юм аваа л гэдэг. Төөгөж болохоор авдаг байхгүй юу. Тэгэл яг нэг авахаа нэг авъя гэж гараал тэгэл ер нь бол цуглуулдаг. Тэгээ одоо Солонгосоос ирж авах юмнуудаа цуглуулж байна. За бид хоёр Playground гэдэг ийм beverage-ний газар гарч ирлээ. Тэгээ би харж байхад энэ чинь уух юмнууд нь аймар элбэг байт юм билээ. Пивний сонголт. За бид тэр миний захиалсан пив ирсэн, энэ өөрсдийнх нь хийдэг нэрдэг. Энэ газрын онцлог нь угаасаа өөрсдийн юм олон төрлийн пив нэрдэг юм билээ. Яг өөрсдийн нэрийн пивнүүд. Тэгээд нэг ч нөгөө дотоодын ч юм уу импортын пивнүүд зардаг. Тэгээд төмсийг хар даа, төмс нь юм хөөрхөн нарийнхан. Нарийнхан төмс. Гоё юм. Халуун байх шиг байна. Хаа халуун байна. Аа, алдчихлаа. А тийм. Загастай боов юм уу? Загастай боов юм уу? Би киноноос харсан юм, солонгос киноноос харсан юм. Одоо авахгүй тий. Хэд юм бол 4000 юм шиг тий. Тий. Thank you. 감사합니다. Зүгээр. Тийм, загасан боов нь шууд хийдэг халуун за идэ. Хар авираг үлэр бол гардаг шүү дээ. Буран буран. Аа. Буран буран. Буран мэн. Мм. Ам. Эм бэ нүхтэй гоё юм шүү дээ. Халуун маа. Аа. Шаршуу шүү дээ. Тийм байна. Бурамтай шаршуу. Мм. Гоё юм. Оо. За одоо тархиа бид хоёр авах гэж байна. За одоо цаг 7:46 болж байна. Бид хоёр одоо Сөүл явах гэж байна. Сөүл явах метро болонд 7:44-өөс байсан байхгүй юу? Одоо орчлоо. Одоо дараагийнх руу нь явж байна. Дараагийнханд нь сууна даа. Тэгээд юу ч гэсэн алхаж байна. Өглөөд айгуу сэрүүхэн маань өчигдөр орой бороо орсон юм шиг байгаа. Тэгэхээр ер нь л өглөөд аймар сэрүүхэн, оройдоо жоохон сэрүүхэн л байд юм байна. Өдөр өмнөлөх илүү сэрүүхэн байна. Тэгээ хүмүүс тэгтээ гол юм аа. Өвлийн гүрдэх мөрдөхтэй эсвэл доогуур шалдан малдан л явчих ерсэн. Өө тийш юм уу? <laughs> Яриад л явж шал өөр зүг рүү явж исэн юм шүү. Бид хоёр нэг хэд хоног болохоор чемодан авсан. Бидэнтэй хамт байгаарай. TV8. Метрон цууцсан явж байна. Одоо Сөүл орно. 사이가 넓습니다. 내리실 때 조심하시기 바랍니다. This stop is Geumho. Geumho. The station number is 334. The doors are on your left. Please, watch your step. За албан ёсоор Сөүлд ирлээ. За. За энд бол ингээл нүүр ам тэгээ ингээл нэг тийм юу лээ хамар мамраа гипсдсэн, маск энэ тэртэй тэгээ нүүрээ битүү багалдсан, хөтлүүлсэн тэ. Энэ юу юм? Бас яг энэ тэр чигтээ юм. За тийм хүмүүс бол их айгүй их байна. За хараагаад эхлэлээ дээ. Солонгост ирсэн бас нэг зорилгын нэг болохоор хараагаа тэглүүлэх байсан. Тэгээ одоо бүртгэлээ хийлгээд шинжилгээг өгөх гэж сууж байна. Нийт 70 гаруй шинжилгээ авдаг гэсэн. нүдэ төрхөн зөр ан 이거는 바람 나가는 턱이랑 이마 한번 За гэрүү болон 시선이 움직여져서 중간에 찍을 때는 안 보시고 부터 보이시는 대로 한번 нүдэн аниад нээгээрэй. 1번, Эхнийх нь 2번, Яг бол эсрэг талынх нь нүдийн ч гэсэн яг ижилхэн шалгаадах юм. 뭐 зэнгийн мундаг охин намайг ингэ дагуулan явж байна. Ой мо сайхан мо. Аар мо ингээд хажуудаа ингээд хэлмэрчтэй явах ч ямар юм аа манайхаа. Дагарээ. Одоо болохоор бид хоёрын байгаа эмнэлэг маань Солонгос надад тамирчид маань хамгийн ихээр хараагаа тэглүүлдэг эмнэлэг, мөн дээрээс нь Япон хүмүүс маань хамгийн ихээр ирдэг гэдэг давуу талтай байгаа шүү. Тэднийг тавиад маань жоохон ерөнхий талаар мэдээлэл асуумаар байна гэх юм бол манай пэйж хаягаас асуух байгаа шүү. Тэгээ Монголоос ирэхдээ жоохон визний асуудал ч байдаг юм уу? Эсвэл бол яг эмнэлэг дээр ирмээр байдаг, хаанаас одоо яг яахаа мэдэхгүй байна гэх юм бол визний асуудал, буудал захиалга, эмнэлэг сонголт гэх бүгдийг нь та нарт хэлж өгөх боломжтой байгаа шүү. За тэгвэл холбогдоорой. Тусдаа юм агент байдаг юм уу те та? Эсвэл зүгээр ингээд хувь эсвэл эмнэлэг дээр ингээд очиод ингээд орчуулгыг л явчихдаг юм. Манайх болохоор агент байхгүй юу? Хувь хүнээр дамжиж очих одоо нэг аюултай эрсдэл нь яг юу вэ гэхээр одоо дараа нь янз бүрийн зүйл боллоо гэхэд тэгэхэд хувь хүн болон эмнэлэг болохоор дараа нь шүүгдлээ гэхэд тэгэхэд хувь хүн хэзээ ч дийлэх боломжгүй байхгүй юу? А харин агент бол одоо нэг компани болон эмнэлэг хоёр маань гэрээ хийчихээр амь насны даатгал гэдэг нөгөө нэг даатгалтай байдаг байгаа. Тиймээс дараа нь одоо хамар хийлгэчхээд хүмүүс ингээ хамар мөрөөч юм уу янз бүрийн болно гэх юм бол манай байгууллага болохоор тухайн хүний өмнөөс болохоор хуулийн одоо нэг ажилтнаар дамжуулаад тухайн эмнэлгийг болохоор шууд шүүхэд өгч гэдэг юм уу? А эсвэл одоо нэг дахин нөхөн олгуур олгох гэсэн нүн давуу талуудтай байгаад тийм. А гэхдээ манай монголчууд болохоор өөрсдөө очихоороо нүг байнга монголчуудын очтой яг нэг хэд хэдэн эмнэлэг байхгүй юу. Тэгээд нөгөө эмнэлэг нь болохоор одоо эмч нь хаалгаа хэрхэн асуулсан ч гэдэг юм уу эсвэл хэтэрхий хямд эмнэлэг хэтэрхий байнга одоо нэг юу гараад нэ гэдэг бол жоохон тийм одоо сул талууд бол нэлээн байгаад энэ тиймээс аль болох одоо хагалгаанд орох гэж байгаа гоо сайхны хагалгаанд тэр тусам 4-5 эмнэлэг дээр болохоор тухайн хүнийг аваачиж үзүүлээд яг тань аль эмнэлэг нь зүгээр байна. Яг аль эмчийнх нь одоо нэг хагалгаа нь танд илүү их одоо зохихоор байна гэдгээс нь шалтгаалдаг байхгүй юу. Тухайн одоо нэг эмнэлэг болгоны захирал эмч нь хамаагүй туршлага сайтай байгаа шүү дээ. Тиймээс хэр их одоо туршлагатай байна. Үнэхээр энэ хүн сүүлийн 3 жил ямар нэгэн одоо эмнэлгийн осол гаргасан байна уу, гаргаагүй байна уу? Тэгээ тухайн хүний хийдэг хагалгааны мэс хэлбэр нь үнэхээр надад таарахаар байна уу, таарахааргүй байна уу гэдэг зүйлүүдийг болохоор хослуулж үзчихээж яг хагалгаа сонгохгүй бол энэ эмнэлэг сайн гэсэн гэдгээр шууд орчуулаад жоохон болох Тэгээд 저희 수납 도와드릴게요. Яг Бол За хоёул болохоор энэ 안녕하세요. 네, 앉으세요. хар сандал дээр суугаад 네. 어, 주로 끼는 게 안경을 주로 꼈어요? 렌즈를 주로 꼈어요? Ихэвчлэн болохоор та шилээ зүүдэг үү? Эсвэл линзийг ихэвчлэн хэрэглэдэг үү гэх 안경을 많이 안경을 썼던 많이 꼈어요. 눈 네. 다쳤던 적이 있었어요? Өмнө нь болохоор одоо нүдээ бэртээжээс одоо байгаа юу? Эсвэл хагалгаанд орж одоо байгаа юу? 그런 아니요, 없습니다. 적은 없었고. нүдээ гэмтээжээс одоо бүр огт байхгүй юу гэж асуугаад 네, 없다고 합니다. 네. Биш. Багадаа нэг нүдээ хатгуулж байсан. Аль нүд нь яана? 아주 어릴 때 그 눈 쪽으로 뭔가 찌르는 그런 것들이 있었다고 하는데 네. 살짝 조금 다친 건 있다고 합니다. 근데 아주 어릴 때라서 이렇게 하얀 흉터가 있어요. нүдэн дээр нь болохоор иймэрхүү сорви байна, цагаан өнгийн. 이렇게 하얗게 Энэ болохоор зүүн нүдээ гэмтээжсэн байгаа байхгүй юу? Тэгээд энэ маань болохоор одоо ингэ цагаан өнгийн сорвитой болчихсон байна гэдэг чинь. Тэгээд Smile LASIK болон одоо нэг энгийн LASIK хоёрыг болохоор зүүн нүдэнд нь одоо нэг хийе гэхээр хараа тэглэх бол жоохон боломжгүй байна гэдэг чинь. Яагаад тэгэхээр энэ сорвиноос үүдэл болохоор таны харааг нь одоо тэглээ гэх юм бол нүдэн дээр нь илүү их одоо нэг аюултай байх боломжтой гэж үзэж байгаа юм байна. Тиймээс таны зүүн талын нүдэнд болохоор линз суулгах хагалгаа, а харин нөгөө баруун талынх нь нүдэнд гэмтээгүй учраас одоо Smile LASIK ч гэдэг юм уу хурдан эдгээдэг зүйлийг бол хийх боломжтой байна гэж тайлбарлаж өгч шүү. Эгчтэй тоглож байгаа юм нөхөд өгөхгүй юу? Нөгөө хаалганы бариулны хоос нь нөхөд штэ. Тэрнгээр ингэж харж байгаад манай эгч ингээд модоор хатгачихсан шиг юу лээ нэг тийм бол байдаг. Тэгсэн чинь энэ тал нь юм байна тий. Тэгээ нэг хэсэг харахгүй болсон шүү дээ би энэ дээрээ. Айгуу. Хэсэг харагдахгүй болсон ч үлээ харахгүй болсон ч үлээ гэрэл гэл бад мэдэхгүй. Надад нэг юм ийм биднүү зураг байж нэг ингээд нэг харж чадахгүй нэг жоохон үеийн зураг байдаг. Тийм тэр л юм байна л да бодвол. Бусдаараа өөр нүдэнд тэр гэмтэх юм байхгүй хаа. Тийм айгуу. А тэгээ нэг сорвичхоор ерөөс тэгээ болохоо байж тийм дээ. Энийг ёстой марцсан ёстой мэс. Үш төгөө. Гэсэн юм. Миний нүд сорвитой юм байна. Хаана вэ? Зүүн нүд нь. За. Үгүй тийм. Би чинь айгу чухал юм барьж чи. Би үзье нэг. Тэгсэн чинь миний нүд энэ нүд нь сорвитой болохоор нөгөө нэг юу Smile юу лээ? Smile LASIK бол боломжгүй байна. Тэр бол боломжгүй гэдэг юм. Тэгээ ер нь нөгөө энэ талын болохоор сорви болохоор нөгөө нэг багадаа их долоо гэмтсэн шүү дээ. Ингээд өвдөд байдаг байсан гэдэг. Тэгсэн тэрнээс болоод ингээд солимжсон байна гэдэг. Дотор байгаа. Тийм. Тэгээд ингээд соёлтой тэрэн дээр тэр боломжтой. Тэрний оронд нэг линз суулгаад авлаа гэсэн тийм. Тэрийг хийнэ гэсэн. Тэгээ ер нь тэгж. Тэгээ одоо дахиад зөвлөгөөний өрөө рүү орно. Тэгэхээр чи орж болох юм. Хамт орж болно. Тэгэхээр дахиж ярих сонсцоо юу? Хүн амьттай бит яах вэ? Хоёр ярихгүй нэр амар сайхан хамт. Тэгээ юу гэлээ гэхээр чи хариулж ингэж хэлсэн шүү дээ. Аа за. Тэгээ сорвитол гэдэг нь бүр ингээд Тэгээ мэдэхгүй сая ингээ ил ингээд ийм цагаан дээр сорвитол тий. Тийм яг энэ өнгөц цагаан юу харин сорвитол тэгээ тэр ингээ цайждаг юм бэ. Би бүр гайхаад нүдээ гэмтэж байсан үү гэж чи үгүй дээ гэ. Тэгээд үнэхээр гэмтээггүй өө нэрээ нөгөө нэг санал шүү дээ. Долгороос болж байгаа байхгүй. Долгор шүү. Одоо долгортой харьцаа. Төрсийг шүү харьцаа болж. 그렇게까지 안 좋지는 않아서 만약에 수술을 하게 되면 그냥 왼쪽은 수술 안 하고 오른쪽만. За энэ Ганнамны хоолны хэсэг гэнэ. Энд бахан эмзэг явж байгаа нэг эргээд бахан хоол. 뭐 감자 같은 거를 닭갈비. Би одоо ингээ хүмүүстэй уулзахаар ингээд хүмүүсийг яг яаж танилцсан амар сонирхолтой. За бид одоо орой өдрийн хоолоо идэх гэж байна. Миний нэг гаж хүсэл байгаа маа. Би болохоор хүйтэн гоймон авсан байна. За тэгээ энд нэг сангамсал байна. За хамгийн сүүлчийнх нь нөгөө нэг амар бүр ингээ байнга ийм хүний хоол тэр хүний хоол гэхээр. За энэ юу гэдэг будаа вэ? Амтарсан. Энэ цагаан гэдэг нэртэй будаа. Юу гэдэг юм? Хэр их яаж байна? Харин сандрах гал байгаа ч юм шиг байхгүй юм шиг. За одоо болохоор энэ ярих хэрэгтэй байх бол бас гайгүй юм байна. Окей. Ганцаар сууж байгаа юм хачирхал. Яхаа мэдэхгүй ингэ цааш юм сууж байна. За. Ингээл сууж да. Анна тэр болохоор өнөөдөр баруун талынхаа нүдэн дээр Smile Lasik гэдэг хагалгаанд болохоор орох гэж байгаа. Хагалгаанаас гарч ирээд хэр их одоо нэг нүднийх нь хараа сайжирсан байна уу гэдгээс нь шалтгаалаад зүүн талынхаа нүдэн дээр нь хоёулаа нүдний хагалгаанд орох уу, орохгүй юу гэдгийг нь болохоор шийдэх Бас байгаа. оршуулгаар ялгаагүй юм болчих магадгүй гэсэн тий. Тий. За хаяа. Гараад ирлээ. Вай мэн бас хэцүү байна гэж. Хагалгаанд ороход хэр их өвдсөн бэ? Өвдөгөө. Ерөөсөө өвдсөнгүү. Гэхдээ бас сонирхолтой л юм байна тий. Ийш хараар ингээ харж идэл тэгэл нэр хэдэн секунд болсон бэ? Нэр чиний л тэр хэдхэн секунд болчих заяа. Аймар да сандраал орсон тэгэл яасан ч үгээр болцсон гэл оо болох болцсон юм босгоо юм за. Тэгэл босч ирлээ. Тэгэл бусдаар одоо тэгэхдээ нөгөө ямар ч өвчин алга нөгөө нэг мэдээ алдуулагч гарааг болохоор ямар ч өвчин алга байна. Өвдөхөөр харин яах вэ тэр талаар өвдөхөөр уулзъя да. Өвдөхөөр уулзъя да. За ёо замын голд. Хай хай хай. Юу вэ? Юу бичлэг. За хай. Би чамайг нэрээ авахад л ирсэн штэ. Аа яа. За хай. Тэрий. Оо, өстө сайн явж ирлээ. Нүд өстө одоохондоо өстө дажгүй л байна. Өнөөх өвдөж барьсан юм бол алга. 안녕하세요. 안녕하세요. Яа. Одоо өстө яг гоё. Туулааны чихтэй. Нааса хөөхөн юм би. Яга мага яг л гоё зогч. Яа, чи ямар хөөхөн юм бэ? Ямар гоё юм бэ? Чи нэг бариад үздэг миний охин. <gasps> Энэ миний анхны хайр. Нэг үзүүлээд дантчихж байна. Хайрцагтай. Одоо би тэрнээс тэрнээс гарах боломжгүй. Нэхэд Яхөө дидөө. Гарах боломж. Би шилгүй өстө ямар эвгүй юм бэ? Тэгээ одоо маргааш өглөө гараад. Солонгосын ханугийн мах яасан. Солонгосын ханугийн гахаан махны. А. Тэрнийх нь махчихсан. Хөөхөн ямар гоё зөөлхөн юм. Гоё махчихсан. За. Ямар юм бэ? Шүлтэй байна. Шүлтэй. Оо, сүлтэй манд ууж. Шөлдөө. Шилтэл юм байна. Толгой өвдөж. Одоо шийдэлж байгаа шүү.